Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Villas Эрхэт Монгол Групп. Хэл хуурмын чи надад өгүүлэхгүй юм бол хэлэх үгэн би өөрөө мөчи. Төрийн төлөө боож өгсөн тал хээрийн хөгч хон би түмэн наста тулгар их заяад төр чамд түнэр харанхуугаас би үүнийг бичлээ. Янгуучилж чамд өвчин тоочж яваагүй. Ядарсан ардын хан түмэн гачлангаас тэвчиж болдоггүй дэрсэлсэн хилэнгээс төрийн нохоод чин зуулгаж чамд би үүнийг илгээлээ. Өртөө юм шиг ээж минь чамд өглөө болгон цацлаан өргөсөн. Өргөсөн сүүн тэргүнд нь эргсээр өдөр өдрөөр санчхан сортож хөгшөрлөө. Төрөө хүндэл гэж аав минь замдарсаар тав малан атгуулж амьдарсаар түмэн амлалтыг чинь надаас өмөрсөөр таяг тулан аав минь хөгшөрлөө. Амьдралын эрхээр эгч минь зайлуул алс орныг зорьсон ч үгсэн амьд нь үл мэдэгдэж үлдсэн насыг нь тэнгэрт даатгасан чи сураглаагүй. Эхнэрээ сансаар нөхрөн зайлуул эх үнэртийг хүртэж яваад элгэн хатуурч өвчин тусаад эмнэлгийн орон дээр амьсгаатан ёолон хэвтэж байна. Чи тэрийг ялалсан. Чамтай хамт мэндэлсэн хонгор хүүн чадал тэнхээтэй сайхан эр болсон ч бурхан буян хоёр луга буу шагайсан бусрамг сэтгэлтэн болж өндийсэн. Чи тэрийг ялалсан. Толгой гавлыг нь тасцнаас болоод тал нутаг минь амьсгалах төдий байна. Голынхан судсыг ханснаас болоод галув юулээд нутаг минь цөлжиж байна. Чи намайг мод тарь гэсэн. Хөгжил гэж чи олон жил ярьлаа. Харийн соёлд нуруу холгон зүтгэлээ. Игэл ардын итгэл дээр чи олон жил дэвхцлээ. Эмтэрсэн сэтгэлээр бид шархалж хоцорлоо. Цацсан шагаа шиг цөөхөн монголчууд цагийн эрхээр хард зүдэрлээ. Ясаан тавина нутагтаа очиж гисэн ядруухан бодлоон тээжл явна тед чин. Өнг тунмал хацаргоо охид чин өнгөт луугийн оронд түн бумаараа байна. Өмөрч харамлах төр чамайг хүсэмжилж өсдний чинь өмнө хөлөрч хевтэн. Чи даанч харамлаагүй. Агуу түүхтэй Чингисийн монголчууд адгууснаас дор үн цэнгүй явна. Алдаатай чиний хуурамч хуйланд аргамжаатай ботго шиг бөртөлцөн эргэж байна. Айл тарахгүй гэж аав байдаг. Азраг адуу сарнахгүй гэж азар тавьдаг. Төр эндэхгүй гэж төшөө залардаг. Түмэн олон эндэхгүй гэж ард түмэн босдог. Номгүй мунхаг юмдаа гэж бүү эндүүрээр ноцхийн өмнө дүрэлзэж мэдэн шүү. Дуусшгүй дундаршгүй гэж бүү бод баялган. Дуусхийн хавьд галуу юулэн. Мөрмөрөөр битсэн шүлэг минь мүч мүчөөр цаг хугацааг өртөөлж мөдхөн төр чиний сонорт хүрэх болтугай. Янгуучилж чамд өвчин тоочж яваагүй. Ядарсан ардын хаан түмэн гачлангаас тэвчиж болдоггүй дэрсэлсэн хилэнгээс төрийн нохоо чин зуулгаж төр чамд үүнийг илгээлээ. Авилгал хэл хахуул алдаатай төрийн бодлогоос болж ард түмэн төрийн албан хаагчид
Хөгжлийн бэрхшээлтэй иргэд бид хэдийг болтол хохирсоор хилмигцээр байх юм бэ? Энэ чигээрийн цаашид бид орших уу? Эсвэл эс орших уу? Eventlich ist Haus German General.